Нийтийн дөрөвдүгээр иргэд орох боломжтой тоглолт байх болно. Грил Кранен Ямдавгийн хамгаалалт оновчтой болсон Торж Мохсен шүү. Араас их хамгаалан 3 араас оноо хөдлөгдөө баг лиг тэмцээн эргэс ирсэн мөн одоо аялан тоглолтоор нутагт спортоос орчилж лиг тоглогчдод маань аялан тоглолтыг одоо хийсэн. Дорногоо хувьд Баян онгорт Эрдэнэ хотуудаас аялан тоглолт хийсэн лиг тэмцээн эргэс ирснээс хойш инх хамгаалан дараалан 2-2 цэн дивишн давалт төсрөлтөд орж ирнэ. Соколов нутгаа Мохсен хаалаа Мохсен хаасан. Грил Кранны дотгоо. Зэн дээвш гартаа тоглоод унагаа авлаа. Натур Бакс тоглолт жигжсэн бол дараалан 4 удаа хожил авч байлаа. 20 дахь төрлийн дараа хожил аваагүй байх шүү. Дундаас үжиж. За, давтал торгоод орсон Цэрийн Баатар үлгэд авсан давтгааг болсон. Пирото дөрөв дээр дутуу бөмбөгөн дээр давтгаа гараад Зэн дээвш Цэрэн Баатар хоёроо. Цэрэн Баатар хамтдаа Натур Бакстай 2021 он Соколов энэ авалт Порто давалт байна. Араас Пирото даллаа цогсон. Давтгааны шугам гэсэн алдаагаар ураагдаж байна. Гэтэ 6 хожиж 1 хожигдсан. 2 дугаар тойрогт ганц ч хожигдгүй 7 хожилтойгоор 2 дугаар тойрог өндөрлөсөн. 3 дугаар тойрогт 1 хожид 1 хожигдсан. Нэгдүгээр бүх хойд Соколов дээр давтгаа авахгүй. Дөрөвгөө ойртолж олсонгүй. Зайтай олболт байна. Пиротог нутгаа 3-аар нөхцөл чухал байр байна да. Модор эрдний хууралт. Дөрөв дээр нь хуурлаар уллаа Наранбаяр. Цэн дэвш нутгаа. Инх амгалан Соколов энэ давтаараа тоглолтын 2 дугаар эхэллээ. Цэн дэвш нутгаа. Кранины хаалтаас өргөсөн. Модор эрдэнэ давлаа. Холбогчийн бөмбөг орсон. Холбогч ардугаа. Нутгаа анти ширвлээ. Араас Соколов хаалтгүй явсан хамгаалт оновчтой болсон. Инх хамгаалангийн хууралт. 3 араас эндээ биш. Судан бөгөн. Отгон сажир өндөрлөд өглөө инх хамгаалангийн нутгаа дээгүүр явцсан. Инх хамгаалан Жиромын давлалт. Отгон сажир нэг дөрөв гоё байна. Амрын нутгаа. Араас ирсэн бүгдээр Пирото уурсан Батмөнхийн амар гэж жаргалтаас сарга хэлсэн. Батмөнхийн амар. Лиг алт мөнгө өрөлтэй 23-24 оны лиг авраг шилдэг хаагч. Тэр чим клубүүд тоглолт 32 32 шилэгжсэн нэг ээж тоглолт төсвий. А хамгийн өндөр оноо авсан тоглогч Андрей Кранен Цэрэнбаатарын хамгаалалт гадалтай. Модор эрдэнэ авсан нам нутгаа авахгүй. Аданацын Топс. Жиромын нутгаа. Яа хаалцах. Модор эрдэнэ давдуулт. Дээрээс үлгэр давдаг. Давтгааг болсон Отон санчраар судан бүг. Араас сэндээ биш явлаа. Хоёрын алтны голоор ороод. Тэдэд тоглолт үргэлжлэх юм бол бас болчихгүй болохгүй маа. Тоглогчоос солилоо. Тоглогч яаж байгаа шугамар удаж байна да саний довтлогоос. Сайн зөгчээ. Соколов. Нийт 14 довтлогоо олгосон тоглож байна шүү. 13 довтлогоо нэг давуулт олгосон тоглож байна. Жироми нийтийн довтлогоо явсан. Модер за 13 довтлогоо нэг давуултны калт. Амжилттай гүйцэтгэлээ. Товслоо. Жироми хамгаалт оновчтой болсон. Дөрөв дээр обол төгсөн. Зэндээ биш дарлаа. Наранбаяр дөрөв дээр ойртуулсан Ардан Адсын довтлогоо. Дөлгөөний хамгаалалт. Хоёрын араас Жиромын довтлогоо явсан. Довтлогын шугамны араас Жиром довтлогоо талбайгаад нь за 2026 оны Азийн зүүн бүсийн эрэгтэйчүүдийн тэмцээнийг Монгол идэд холбоо зохион байгуулах. Холбогчос оноо явуулах байр дээр байна да орж байгаа мөнгө дээр шууд таалтан шилжсэн. Араас энэ дэвш явсан. Энэ удаагийн нутгаар орж байна. Нутгаанд оролцож байна. 10 додоо олгож ирчихсэн. Грил Кранен хурлаа. Араас Соколов багийн алд үлдсэн байсан атан дундуур. Соколов Араас инх хамгаалдаг нөтгөө. Пирото хаасан довтлоо нарыг отгосож хамгаалсан амар Ардараас холболт өглөө. Пиротог нутгаа хаалтууд нийлсэнгүй. За энэ авт үргэлжлээд байвал аюултай дарагдаад байна да. Нэгдүгээр мөг орж байгаа ороод ирсэн бүгдээр. Наран баяр шууд дагаад хаалт жилдсэн 3 араас энэ дэвш өөрөө яваад холдуулсан. Дадлаар ирэх хэрэггүй. Бодор хитэн авлаа. Соколов нутгаа. Тагнаг ангал. За манай үдчтэй ур чадвар төв дэлхийн сайхан тавигдсан. Өдөр дөрөвдөр ирнэ холон тоглогч гадны дэгтөдөр дэмжүүлж байна. Цэнд шиг нэг Цэнд шиг хоорол хоорол оноо авлаа. Цэрбаатарын даваад давтад гоё орж байна. Егөбиг нутгаа Акадасан модер эрдэнэ бөмбөг хойшны. За цэнд шиг даваад өмнөх хийжин тоглолтын дундаас бас аюултад авч байна. Цэрбаатарын даваалтад бас сайн даваад байна. Соколов дээр хаалаа. Приото Дөлгөө хаалаа. Цэрэнбаатар хорлаа. Тур тойрог. Тойрог тоглолтод өндөрлөн. Хүсэл лигийн 1-2-оор шилжсэн бөгөөд үндсэн дээдийн тэмцээний дараг давтагцын дэвш шүлэг давсаа. Жиромын дотгоо толоод загтлаа. Давуулаад холдууллаа. Давуу тунгаа авсан Жиром Винит. Соколов. Их хамгаалдаг нутгаа. За багахан соноод өглөө. Пиротог давуулах бас топог болгож байна. Араас Соколов. Цөглөө. Орцсон ороод ирсэн мөнгөөр шууд авч ирсэн. Ардараасаас өгсөн. Явах гэдэг. Ямаар гэдэг тэгээд төлөв. Хаалтыг цөв юм аа. Сэргэрээ төмөг боловсоос модер маш баяраад явдаас. За сулмгүнээр ямар тухай сонгож явах вэ? Ганц руу облолтоор цэндээ өөш явлаа. Соколовын хуралд. Цэндээ өөш нутгаа омшиглаа. Цэндээ өөш мошигтай байлээ. Соколовын давдалт. Жиром Винит Довтлогоор нэг ээлжинд тоглогдсон бол хаалтнаас нэг оноо, давалтаас хоёр оноо авчээ. Ардараас гоё мшигсэн 4-4 рүү. Пиротог нутгаа яваад өсөж хийж байна. Пирото хамгаалаад тоглолт чийлээ төгсөдөг хийлээ.